За баярлалаа. Газрын тосны үйлдвэрийн тухайд өнөхөр бас энэ импортын гол валютын урсгал гарддаг. Нөгөө талаас нь геополитикийн ч асуудал, ажлын байр, орлогын ч асуудал учраас энэ бол бас их чухал асуудал. Гэхдээ яг эдийн засгийн төсөл талаас нь бол маш их олон эргэлзээтэй асуудлуудын тус байгаад байгаа юм аа. Би бас өмнө асууж исэн. Ерөнхийдөө л бол нэг тийм нүүрсний цахилгаан станцын тухай яриа, гурилгүй талхны цехийн тухай яриа л бид нэр энд яриад байгаа. Зүгээр тэрийг тодруулах юм багууз. А ер нь техник технологи талаас бол мэдээж одоо иймэрхүү үйлдвэрүүд дэлхийн нийтэд асуудал нь шийдэгдсэн байх. Технологи талаасаа тэ лицензтэй технологиуд аваад ашиглачих байх. Тэгэхээр ерөнхийдөө одоо би санхүү талаас ганц зүйл юм асуух гэдэг нь л тэр манайхын энэ санхүүгийн механизм дээр өөрөө маш их алддаг. Одоо оюутан одоо ч гэсэн бид нэр тэр үйлдвэр гүний уурхаа бүх зүйл нь баригдсан. Санхүүгийн маргаан бид нар 34% авчлаа гэдэг маргаан л явж байна. Нөгөө талаас энэ газрын тосон дор тэгсэн чинь бас нэг эрсдэлтэй мөртлөө энэ мега төсөл дээр бид нар 34 биш 100% эрсдлийг нь өөрөө хүлээх тухай. Тэгэхээр энийн дээр одоо ингээд ярьж байна. Гэтэл зөвхөн нэг жилийн дотор бидний энэ санхүүгийн тооцоолол маань 60% зөрчсөн байх жишээ нь. Тэрбум 200 маань 2 тэрбум болцсон байх жишээ нь. Тэгэхээр эндээс гол асуух гээд байгаа нь зүйл нь за 1.2 тэрбум долларыг 1.75% 25 оноос үндсэн зээлээр төлж эхлэх юм байна. Тэгэхээр энэ үлдэх санхүүжилтээ хаанаас авч байгаа вэ? Яаж шийдэх вэ? Хоёрдугаарт нь энэ хөрөнгө оруулалтаа эргэн төлөх хугацааг 9 жил гэж юм лээ. За нэг 10 жил. Энэ 10 жил долларын ханшийг яаж тооцсон юм? Доллар төгрөгийн ханшийг энэ 10 жилийн хугацаанд. Энэ 10 жилийн хугацаанд нефтийн үнийг та нар яаж таамаглаж байгаа? Тэгэхээр энэ гурван асуулт нефтийн үнийг яаж таамаглаж байгаа? Долларын ханшийн таамаглал та нар хэлэж үлдэх 10 жил долларын ханш, доллар төгрөгийн ханш гэдээ байх юм. Гуравдугаар нь үлдэх санхүүжилтийн асуудал яаж шийднэ гэж тооцож байгаа вэ? За ган зүргийн тэмүүлэн гишүүн асуултанд оруулна. Дандаа дараа нь алтан цэцэрлэг оруулах 84. За цогтгэрэл гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр бас үнэхээр одоо манай гишүүдийн зүгээс үйлдвэрийн эдийн засгийн үр ашигын тооцоололтой холбогдуулж бас асууж байгаа асуултыг бол бүрэн ойлгож байна. Тэгэхээр бид бүгдийн хувьд ч бүгдөөрөө л одоо юу гэдгийг энэ үйлдвэр маань цаг хугацаанд ашиглалтанд орж эдийн засгийн өргөөчтэй байж монголчуудад одоо хямд импортын тосноос одоо хамаагүй хямд одоо түүхийдийг бүтээгдэхүүнийг бол нийлүүлэх ийм хүлээлт бол байгаа. За тэгэхээр саяын тэр бид бүгдийн одоо энэ үндсэн байдлага байгуулалт газрын сус босруулах үйлдвэр маань бол нийтдээ нэг тэрбум 236 сая ам доллар бол баригдж байгаа. Нэг тэрбум 236 тэрбум ам доллараар. За үүний зээлийнх нь бол 175%, зээлийн хугацаа нь бол 25 жилийн хугацаатай. За эхний санхүүжилт хийгдсэн өдрөөс хойш бол 7 жилийн дараа бол бид нар зээлийн эргэн төлтийг бол хийж эхэлнэ гэж бол хэлэх байна. За тэгэхээр би зүгээр нэг л нэг зарчмын том асуудал хэлэх гээд байгаа. Энэ үйлдвэр үр ашигтай мүү гүмүү гэдэг асуудал. Ямар ч тохиолдолд энэ газрын сусны босруулах үйлдвэрээс гарч байгаа бүтээгдэхүүн бол импортын түүхий тосноос хамаагүй хэмд байна. Импортын бензинээс хэмд байна. За хоёрт Монгол улс бол жилдээ нэг 1.2-оос 1.5 бараг тэрбум ам долларын бензин түлшийг бол жилдээ хэрэглэдэг. Орсын холбооны улсаас дийлэнх нь 90-95% нь бол авдаг. 1.2-оос 1.5 тэрбум ам долларын импортын бензин түлшийг бол хэрэглэдэг. А гэтэл бид нар бол зөвхөн нэг жилийнхаа ерөөсөө импортын хэрэглээнийхээ үнийн дүнтэй тэнцэх хэмжээний ийм санхүүжилтийн дүнгээр бол газрын сус босруулах үйлдвэрийг барьж байгаа шүү. Тэгэхээр та бүхэн манд төсөөж үзээрэй. Хоёрт бол Монгол улсын геополитикийнхаа хувьд ч гэсэн одоо эдийн засгийн энэ аюулгүй байдлыг хангах гадны одоо бензин түлшээс хараат энэ байдлыг бол хараат ус болгох ийм стратеги ач холбогдолтой үйлдвэр бол байгаа. За саяын тэр 10 ер нь саяын тэр гол үйлдвэрээс гарах одоо бүтээгдэхүүний маань үн бол түүхий тосныхоо барел тосныхоо үнээс бол хамаарна. 80-85% нь энэ бензин түлшний үн дэлхийн одоо зах зээл дээр барел тосны үн ямар байхаас бол хамаардаг. Ер нь 50-100 долларын хувьд бол жилдээ тогтмол байдаг. Тэгэхээр саяын тэр одоо долларын ханшийг ирэх 10 жилийн хугацаанд ямар үнээр тооцсон, барел тосыг одоо хэдэн доллараар тооцсон гэдэг юм уу? Эдгээр тал дээр бол бас алтан цэцэг сахарал нэмээд хариулаад явах юм зүг бах. А бидний хувьд түүхий түлшний одоо энэ бүтээгдэхүүний хангамжийг доктортой байлгах үүднээс энэ компани маань одоо өөрөө тодорхой илэрсэн, тогтоогдсон тодорхой хайгуулын, эрэл хайгуулын талбайнууд дээр одоо үргэлжлүүлж
эрэл хайгуул хийх өөрсдийн гэсэн төшис газар орд газартай болох өөрсдийн гэсэн түүхийд бүтээгдэхүүнтэй болох энэ асуудлыг бол хуулиндэ тусгаж өгөөд ажил хэрэг болоод ингээд бол эхлэхээр бол явж байгаа гэдгийг одоо танд хэлэх байна. За алтан цэцгэл нэмээд хариулт хэлэх үү. За 84 алтан цэцгэл. За 10 жилийн прогнозуудыг л асуугаад байна л да. За Тэмүүлэн гишүүн ерөнхийдөө бүгдийн хэлжлээ те. А долларын төгрөгтэй харьцах ханш нефтийн үнийг бол одоо би өнөөдөр тэд байна гэж хэлж болох чадахгүй. А гэхдээ бид нар бол мөнгө урсгалын тооцоондо дискаунт рейт гэд буюу одоо мөнгө урсгалыг бууруулах одоо коэффициентийг 10% ол авсан байгаа. За нефтийн үнийн тухай гэх юм бол 2012 онд 1 баррел нефт 149-40 хүртэл хэлбэлцэж исэн. Энд бол одоо бас зөвхөн тэр ОПЕК-ийн гишүүн орнуудын албаралтын төлөвлөгөө өөрчлөлтөөс гадна улс төр геополитикийн асуудлууд байдаг учраас нефтийн үнийг өөрчлөлтөн таахад бол хэцүү байдаг. Ийм учраас ер нь бол бид цаашдаа энэ гадаадын зах зээл дээр газрын тосны үн яаж хэлбэлцэх бол гэдэг айдсаас бол одоо бас болгоомжлохын тулд энэ одоо чухал хууль дээр энэ заалтыг оруулж ирж байгаа маа үйлдвэр эх орныхоо дотоодын түүхийдээ ашиглаад энэ одоо түүхий тасаа боловсруулал тис ондоо та гарнаа. Төрөө би Тэмүүлэн гишүүний хэлсний давтан хэлэхэд газрын цусны үйлдвэрийн эдийн засгийн нэг онцлог нь бүх зардлын 85-90% нь ерөөсөө газрын тосны өөрөх нь үн байдаг. А нэмэлт түүхий эдийн үнгээд түүнийхээ 10% дүүцхүүц юм индекс байдаг. За ер нь бол үйл ажиллагааны зардал бол бага бүрэн автоматжсан юм үйлдвэрээ. Тэгэхээр бид одоо өөрсдийнхөө тосыг одоо боловсруулах тийм боломж хэзээ нэгэн цагт гарвал сайн. А гэхдээ зах зээлийн үнээр аваад боловсруулсан ч байсан гэсэн бид ямар ч байсан импортоор оруулж ирж байгаа шатхууны үнээс бол бага үнээр бол борлуулна. За Цогтгэрэл гишүүн нэмэлтийн минут тодруулж суй. Гар урагч байна. Харин тийм эсэ хариултаас сонсч байна. Наад газрын тосны чинь өртөгт ерөөсөө 80-90% нь газрын тосны өөрөө ямар үнэтэй байх юм. Дахиад дээрэс нь тэр 1.2-оос 2 тэрбум гэж байгаа долларын санхүүгийн зардал чинь л энэ төслийн наад бүтээгдэхүүний гарч байгаа бүтээгдэхүүний чинь үнийг шийдэх гээд байна л да. Бусд нь бол зардал болохгүй байна. Тэр тусмаа над санхүүгийн зардал чинь өөрөө манай монголчууд энэ дээр дандаа алддаг. Санхүүгийн зардал чинь дийлэнх хэсийг эзэлнэ гэж л ойлгож байна л дээ. Тэгэхээр сая таны тэр газрын тосны үнийн таамаг санхүүгийн зардал тусмаа тэр бид нар чинь долларын санхүүжилтийг төгөргөөр дотоодод шатхуунаа борлуулна. Тэгэхээр энэ ханшийн зөрүү гэдэг юм чинь над төслийн чинь баг хувь заяаг шийдэх асуудал болж хувирах бах. Тэгэхээр над тооцоогоо та нарыг илүү наривчил чамбаруулж тодруулахыг л хүсье. Сая бол нэлийн тийм тодорхой их бүрхэг тооцоонууд л хэлж байна. Тэгэхээр энийг л илүү чамбаруулахыг л хүсье дээ.